Сайн байцгаана үзэгчдээ Монголын мэдээ телевиз цагийн хурд мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаараа эхэлж байна. Хөтөлбөрийн эхэнд өнөөдрийн зарим мэдээний товч агуулгатай танилцсан уу? Өнөөдөр олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр. Өнөөдөр нээлттэй хийсэн Петербургийн эдийн засгийн форумын үеэр манай улсын эдийн засгийг дэмжихэд чиглэсэн олон гэрээ хэлэлцээр байгуулна. Энэ жил сонгуульд анх удаа 2 сая гаруй иргэн саналаа өгөхөөр нийслэлийн жигсаалтанд бүртгэгджээ. Олон хүүхэд төрүүлж өсгөж байгаа эхчүүдийг алдарт их одонгоор шагналаа. Монгол хүүхдүүд ёслолын парад Сүхбаатарын талбайд боллоо. Өргөө амарчих газар 500 сая төгрөгтэй тэнцэх тусламж үзүүллээ. Экспортыг эрсдлээс хамгаалах даатгал хэрэгтэй байна. Эмэгтэйчүүд хөгжил клуб байгуулагдлаа. Багшдаа баярлалаа дууг цэцэрлэгийн багчууд орон даяар 1 цагт дууллаа. Баянхонгор аймагт хүүхэд бүр гэр бүлдээ аз жаргалтай амьдрын урайнд дор тэмдэглэлээ. Нийтийн тээврийнхэн хүүхдүүдэд гинтийн бэлэг барьж баярлууллаа. Нэгдсэн үндэсний байгууллага дөрвөгч цагаач хүүхдүүдийн эрхийг хамгаалахад илүү анхаарч ажиллана. Америк Парисын гэрээнээс гарах эсэх нь удахгүй тодорхой болно. Америк Вьетнамын хооронд 8 тэрбум $8 гэрээ байгуулжээ. Өнөөдөр олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр тохиож байна. Энэ тухай багц мэдээллийг үзүүлэхээс өмнө Монгол улсын ерөнхий сайд Эрдэнэт Оросын улбаны улсын Санкт Петербург хотод ажиллаж байгаа тухай мэдээллийг хүргэе. Петербургийн олон улсын эдийн засгийн чуулга уулзалт өнөөдөр эхэлсэн 21 дахь удаагийн энэ удаагийн чуулга уулзалтад Монгол улсын ерөнхий сайд Эрдэнэт оролцож байна. Петербург хотод ажиллаж байгаа Монголын мэдээ телевизийн сурвалжлах багийнхан маань өдрийн 13 цагийн мэдээллийн хөтөлбөрөөр 3G сүлжээгээр шууд холбогдсон энэ талаарх товч мэдээлэл өгсөн. Тэгвэл одоо дахин холбогдъё. Оройн төргий. За чуулга уулзалтын талаар ямар шинэ мэдээлэл байна? За баярлалаа. Бид Санкт Петербургийнхаар та бүхэнд их үдийн мэнд хүргэе. За бид Санкт Петербургийн эдийн засгийн чуулга уулзалт болж байгаа. Экспо форум зохицолбороос 4G интернетийн сүлжээг ашиглан та бүхэнтэйгээ шууд холбогдож байна. За тэгэхээр хэдхэн хормын өмнө Петербургийн олон улсын эдийн засгийн чуулга уулзалтын нээлтийн ёслолын ажиллагаа болсон байгаа. За энэхүү одоо ёслолын ажиллагаанд Монгол улсын ерөнхий сайд жаргал тулгаан Эрдэнэт оролцож хэлсэн. За юуны дөрөнд ерөнхий сайдын форумд оролцогчдод хандаж хэлсэн үгийг эхлээд та бүхэндээ хүргье. Манай улсын хувьд бас хэд хэдэн давуу талууд бидэнд бол нэлээд их хариу одоо байгалийн баялаг нөөц бололцоо байна. За мөн одоо маш их үржил шигтэй өргөн удам газар болдог байна. Чадварлаг боловсон хүчнүүд байна. За бас хамгийн гол давуу тал нь юу гэхээр өнөөдөр дэлхийн 2 одоо томоохон зах зээл болсон ийм одоо 2 том улстай хийлгэн манай улсын бас даваа талаа гэж үзэж байна. Олон улс орнуудад Оросын улбаны улс болоод хятад улсын бараа бүтээгдэхүүнийг нийлүүлэхийн тулд янз бүрийн бэрхшээлийг дамжиж ирж нийлүүлдэг бол манай улс хажуу талд өрс байгаа улс орнуудтай бол Монгол улстай өрсөн бараа бүтээгдэхүүнийг бүрэн нийлүүлэх ийм бололцоо болов байдаг. Яг өнөөдөр бол бид жоохон өндөрлөл бол үүсгэж байгаа. Эдийн засаг болоод төсөв санхүүгийн хувьд жоохон өндөрлөл байна. Гэхдээ нэг бид бас олон улсын олон талтай байгууллагуудын тусцаа дэмжлэг, тухайлбал олон улсын валютын сан, өршин зэрэглээ улс орнуудынхаа тусцаа дэмжлэгтэйгээр явуулж байсан одоо эдийн засгийн төсвийн үүднээсээ гарах энэ бодлогуудыг боловсруулсан. Ингэснээр бид бол хөрөнгө оруулагчдын итгэлийг сэргээх энэ бодлого бол энэ дээр давхар явж байгаа гэж ойлгож байна. Тэр дундаа би бас Оросын улбаны улсынхаа хөрөнгө оруулагч нар бизнесмэнүүдийг их хамтдаа урьж байна. Та бас олон жил одоо монголчууд Оросын улбаны улсын бизнес эрхлэгчтэй хамтарч одоо үйл ажиллагаагаа явуулж ирсэн. Өнөөдрийн Монголын хөгжлийн тодорхой одоо дэмжлэг тусцаа хөв оролцоо Оросын ард түмнээс ашиг байна. Тийм учраас би Монголын ард түмний өмнөөс болоод засгийн газрынхаа зүгээс Оросын улбаны улсын ард түмнээс чин сэтгэлээ талархал илэрхийлье гэж ингэж бодож байна. Манай Монголын одоо талын малчин айл болгон их ташлуудлаа зантай байдаг. Монголчууд бүгд их ташлуудлаа зантай. Гэртээ байхгүй, эзгүй байхдаа бол эзэж хаалга үүдэг төвжиж явдаг. Тэр бидгийг эзгүй багт нэрээд явсан зочныг хоол жонглаараа гэж тэр үндэ зориулаад хоол ундаж бэлтжээд явдаг ийм сайхан уламжлалтай ийм ард түмэн. Тийм учраас өнөөдөр Монгол улсад бол
хөрөнгө оруулагч нар бизнес эрхлэгчдийг очих таатай боломжийг бүхий талаар бид бүрдүүлэхийг бичиж байна. Монгол улсын үйл хаалга үргэлж таавруудын одоо нээлттэй байна гэдгийг би энэ мэдээлэлээс илэрхийлэхийг хүсэж байна. Тавьсан баярлалаа. За тэгэхээр Монгол Улсын ерөнхий сайдууд Петербургийн эдийн засгийн өмнөх чуулгануудад оролцож байсан. За гэхдээ анх удаага нээлтийн ёслол дээр ерөнхий сайд Эрдэнэтийн энхүү Монгол Улсын дуу хоолойг чуулганы эндэр дээрээс хүргэлээ. За ерөнхий сайд энхүү форумын хүрээнд 2 талын уулзалтууд хийж эхлээд байна. Тухайлх юм бол дөнгөж түрүүхэн Оросын албаны улсын бүгд найрамдах Бурят улсын тэргүүн засгийн газрын даргын үүрэг гүйцэтгэгч Самбуевич Цэдиновыг хүлээн авч уулзлаа. За мөн Оросын албаны улсын засгийн газрын орлогч дарга Дворкович, Евразийн эдийн засгийн комиссийн сайд нарын зөвлөлийн дарга Саркисян, за Москватын дарга Сергей Собянин нар өнөөдөр Монгол Улсын ерөнхий сайд Эрдэнэтад бараалхах юм байна. За мөн бүгд найрамдах энтхэг улсын ерөнхий сайд Нарендра Моди, бүгд найрамдах Серб улсын засгийн газрын тэргүүний үүрэг гүйцэтгэгч Ивица Дач нартай уулзалт хэлцээ их юм аа. За ер нь хичнээн орны төлөөлөгчд оролцож байна. Мөн гол хэлцэх асуудлууд ямар сэдвүүдээр төвлөрч байна? За тэгэхээр бид өдрийн 13 цагийн мэдээллийн хөтөлбөртэй бас холбогдож шууд мэдээллийг хүргэсэн байгаа. За энд дахин сануулхад Санкт Петербургийн энэ удаагийн чуулга уулзалтанд нийтдээ 130 орны 12 мянган төлөөлөгч оролцож байгааг зохион байгуулагчид нь мэдээлж байна. За тэгэхээр 21 дахь удаагийн энэхүү чуулга уулзалт 3 өдөр үргэлжлэхээр байгаа. За хилцүүлэг, нэгдсэн хуралдаанууд, мэтгэлцэн, дугуй ширээний ярилцлага гэд нийтдээ 108 арга хэмжээ одоо энэ форумын хүрээнд болох юм аа. За энэ оны чуулга уулзалт дэлхийн эдийн засгийн шинэ тэнцвэрийн эрэлт урайнаар зохион байгуулагдаж байна. За гэхдээ чуулга уулзалтын хөтөлбөрийг үндсэндээ 4 сэдвт хувааж болохоор байна. Эхнийхт нь глобал эдийн засгийн динамик буюу олон улсын өмнө тулгамдж байгаа болоод за дэлхийн эдийн засгийн асуудлуудыг хөндөхөр байна. За хоёрдугаар хэсэгт нь Оросын эдийн засаг, санхүүгийн асуудлуудын талаар хэлцэх юм. За гуравдугаар хэсэгт нь хилцүүлэг уулзалтуудын үеэр бол шинэ технологийн сэдвийг хөндөж хэлцгээр байна. За харин хөтөлбөрийн 4 дахь хэсэгт хөгжлийн тулгуур хүчин зүйл болох хүний хөгжлийн асуудлыг хөндөж хэлцэх байна. За мөн салбар хуралдаануудаар Шанхай хамтын ажиллагааны байгууллага, БРИКС, олон улсын худалдаа, хөрөнгө оруулалтын асуудлаарх ажил хэрэгч 20 форум хэлэлцүүлэг болох юм байна. За Петербургийн форумын үеэр хамтын ажиллагааны олон гэрээ хэлэлцээрийг байгуулдаг. За одоогийн байдлаар нийтдээ 2 тэрбум рублийн гэрээ хэлэлцээр байгуулна гэсэн урьдчилсан мэдээ байна. Оросын холбооны улсын бизнес, хөрөнгө оруулалт, технологиг Монгол улсад татах хамтын ажиллагааг өргөжүүлэх асуудалд онцгой анхаарал хандуулна. Тухайлбал Оросын холбооны улсын шадар сайд Дворкович, эрчим хүчний сайд Новиков, хөдөө аж ахуйн сайд Ткачев нар ерөнхий сайдад бараалах нь энэ айлчлалын үеэр хоёр улсын засгийн газар хоорондын хэд хэдэн баримт бичгүүдэд гар үсэг зурна. Тухайлбал хоёр улсын засгийн газар хоорондын олон талд хамтын ажиллагаануудын нэг чиглэл болсон олон нийтийн харилцаа холбоо, хэвлэл мэдээллийн байгууллагуудын хамтын ажиллагааны санамж бичиг. За Оросын холбооны улс, Монгол улсын засгийн газар хоорондын эрчим хүчний салбарт хамтарч ажиллах гэрээ. Оросын холбооны улс, Монгол улсын засгийн газар хооронд байгуулах малыг, Монгол малыг эрүүлжүүлэх, Монгол малыг вакцинжуулах санамж бичигт гар үсэг зурна. Энд Оросын холбооны улсын тал Монгол улсад ихээхэн хэмжээний буцалтгүй дэмжлэг тусалцаа үзүүлж байгаа. Энэ дэмжлэг тусалцааг хүлээж авсны дараа Монгол малыг эрүүлжүүлэхэд ямар арга хэмжээ авах вэ гэдгээ тохирч байгаа. За мөн Оросын холбооны улсын томоохон бизнесийн төрийн өмчт болон хувийн компаниуд ерөнхий сайдад бараалхаж Монголд явуулах гэж байгаа үйл ажиллагаа сонирхож байгаа төслүүдийн талаар дэлгэрэнгүй танилцуулж ярина. Тэгэхээр жилээс жилд Оросын Давос гэж нэрлэгддэг энэхүү одоо чуулга уулзалтын ач холбогдол цар хүрээ нэмэгцээр байна. За үүнийг одоо форумын үеэр баталсан гэрээ хэлэлцээнүүд за
мөнгөн дүн бас батлна. За сүүлийн 2 форумоос жишээ авахад 2005 онд энд нэг их найд рублийн 205 гэрээ хэлцээрийг байгуулж байсан байна. За харин өнгөрсөн оны тухайд гэх юм бол нэг их найд за 46 сая рублийн 356 хөрөнгө оруулалтын гэрээ хэлцээрүүдийг баталж байсан байна. За бид үзэгчдэд Санкт-Петербург хотын эдийн засгийн чуулга уулзалтын мэдээллийг бас шууд дамжуулан хүргэлээ. Дараагийн дугаартаа бас бид шинэ мэдээллүүдийг хүргэх болно. Орос улбаны улсаас мэдээллийг шууд дамжуул өргөсөн сурвалжлах багтаа баярлалаа. Өнөөдөр олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрөө анх 1925 онд Америкийн нэгдсэн улсад анх энэ өдөр өнчин ядуу хүүхдүүдийг хооллож асарсан байдгийн байна. Мөн энэ өдөр Швейцарын Женев хотод залуу үеийн өмнө тулгамдсан асуудлыг хэрхэх талаар олон улсын бах хурал болжээ. Тохиолдлоор давхацсан энэ хоёр үйл явдал хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн эхлэлийг тавьсан гэж үздэг. Эдүгээ дэлхийн 60 гаруй оронд хүүхдийн баярыг тэмдэглэж байна. Манай улсад энэ өдрийг бүх газар өргөн тэмдэглэлээ. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах энэ өдөр олон хүүхэд төрүүлж өсгөн хүмүүжүүлж байгаа ээжүүдийг алдарт их 1-2 дугаар одонгоор шагналаа. Тэдний төлөөлөл 108 ээж төрийн ордонд Монгол улсын ерөнхийлөгчөөс одонгоо гард авсан юм а. 1918 онд 520 мянга байсан манай улсын хүн ам түүхэндээ анх удаа 3,145 мянгад хүрээд байна. Улс орны хөгжлийн хамгийн чухал их үндэс болсон хүн амын бодлого төрөлтийг дэмжихэд чиглэж байна. Он гарснаас хойш 5 сарын хугацаанд манай улс 20 мянга гаруй шинэ иргэнээр бүл нэмжээ. Улсын хэмжээнд нялхсан эндэгдэл өмнөх оны мөн үеэс 37%-аар буурсан гэд хүн амын бодлого ээж хүүхдүүдийн эрүүл мэндтэй холбоотой таатай мэдээллээр бид олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг угтаж байна. Энэ өдөр Монгол улсын ерөнхийлөгч олон хүүхэд төрүүлж өсгөн хүмүүжүүлж байгаа ээжүүдэд алдарт ихийн 1-2 дугаар одон гардууллаа. Нэг мэрэгэн хүн хэлсэн байдаг. Дарих 21 байдаггүй маа. Даруухнаар айл бүхэнд нэгээрээ байдаг юм а гэж. Та бүхэн бол үнэхээр Монголын айл бүхэнд байгаа манай эрхэмсэг дарихуд. Тэгээ өнөөдөр алдарт ихийн 1-р одон, алдарт ихийн 2-р одон хүртэж авсан нийт ээжүүдтэй болон ээжүүдээр дамжуулан нийт хүүхдүүд, аавууд, ойр дотны бүх хүмүүс чинь хамгийн сайн сайхныг хүсэж энэ хорвоогийн аз жаргал тэгээ та бүхний аз хэмээр үргэлж өөдөө бадарч явахын өлзийтэй өрөөлийг дахин өргөн дэвшүүлье. Хүн амын та өсгийн хэрээр эдийн засагт тэлж улс орны хөгжил ахиж байдаг. Олон сайхан хүүхэд төрүүлж тэднийг их орондоо хэрэгтэй ээж авдаа инрэлтэй хүн болгон төлөвшүүлэх нь бидний үүргээ гэж өнөөдөр алдарт ихийн одон гардсан ээжүүд сэтгэгдлээсээ хуваалцлаа. Би бол айлын 9 хүүхдийн хамгийн бага нь манай ээж одоо 85 настай сайхан буурай байгаа. Тэгээд ээжийнхээ отгоо хохин нь болсон хэрнээ бас 1-р одонг авж байгаа нь бол миний хувьд үнэхээр гач жаргалтай сайхан мөч байна. Энэ одонг авснараа хүн айгүйх бахархт юм байна. Эмэгтэй хүн гэдгийг мэдэрлээ. Өрсүүдтэй бай. Өөрийнхөө үр хүүхдүүдтэй баярлалаа. Хандаа баярлалаа. Хүүхэд бол одоо айл гэр болгоны баяр баясгалан аз жаргал байдаг. Эрүүл зөв хүмүүжлтэй өндөр боловсролтой хүүхэд бол улс их орны ирээдүй гэж боддог. Эмэгтэй хүн их хүн болж төрнө гэдэг бол их орныхоо өмнө одоо эрүүл чирэг үр хүүхдээ төрүүлж зөв хүмүүжүүлэх нь их хүний нэг үүрэг гэж боддог. Энэ хүндтэй газраас эхийн алдарт ихийн 1-р одоо авсан да төрөл их баяртай байна. Төрүүлж өсгсөндөө их баяртай байна. Тэгээд бүх ээжүүдтэй их хүрсэн баярын мэнд хүргье. Төр засаг маань энэ олон иргэдийг зөв сайн хүн болгож хүмүүжүүлээрэ сайн иргэн өсгөөрэй гэж өгч байгаа захиас даалгавар гэж хүлээж авч байна. Тэгээ Монголынхаа бүх өрслүүдэд хүүхдийн баярын мэнд хүргэе. Тэгээ эрүүл энх төрүүлж өдөө зэрэгтэй өсгөж хүмүүжүүлсэн ээжтэй, аавдаа, эмээдээ бурхан болсон өвөөдөө аяатаа баярлаа гэж хэлмээр байна. Бүх ээжүүдтэй, сайхан өрсүүдтэй их хүрсэн баярын мэнд хүргье. Үр хүүхдээ хүний зэрэгтэй хүн болгож одоо Монгол орныхоо төлөө гэсэн сэтгэлтэй эрүүл саруул хүн болгож өсөхийг одоо хүсэж байна. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулан Монгол улсын их хурлын дарга энх холд хүүхэд багчууд мөн эхчүүдэд хандан мэдчилгээ дэвшүүллээ. Хүүхдийн эрхийг хамгаалах өдөр хүүхдийн баярыг тохиолдуулан Монголынхаа хатан бүвэ ээж нар хайрлан бяцхан үрстэй аз жаргал баяр баясгалан аливаа сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Монгол улс 1952 оноос эхлэн энэ өдрийг ёслон тэмдэглэж иржээ. Монгол улсын их хурлаас 2003 онд баталсан
нийтээр тэмдэглэх баярын болон тэмдэглэлт өдрүүдийн тухай хуулиар жил бүрийн 6 дугаар сарын 1-ийг хүүхдийн баярын өдөр болгохоор шийдвэрлсэн билээ. Их хурсын сэтгэл тэнүүн байвал айл гэр аз жаргалтай байдаг. Айл гэрийн аз жаргал улс орны хөгжил дэвшлийн баталгаа нь болдгоо. Тиймээс хүүхдийн баярын энэ өдрийг Монгол даяар их хурсын баяр хэмээсэн өргөн дэлгэр агуулгатай тэмдэглэн өнгөрүүлдэг билээ. Хүүхэд бүрийг хайр хүрээлж байг, ээж болгоныг энэрл дүшиж байг гэж өрөөё. Монголын үрс маш олон болтугай. Хөтөлбөр үргэлжилж байна. Улсын нийслэл Улаанбаатар хотын төв талбайд хүүхэд багчуудын дуу хуур инээдхөөр цалигсан өдөр болж байна. Мөн Сүхбаатарын талбайд хүүхдүүдийн ёслолын парад боллоо. 1951 оноос эхлэн хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг улс орон бүр тэмдэглэж явах оролцсон. Монгол улс 65 дахь жилдээ энэхүү тэмдэглэлээ. За энэ өдрийг тохиолдуулан нийслэлийн бүх дүүргийн төлөөлөл болсон хүүхдийн парад Сүхбаатарын талбай жигслаа. Монгол хүүхдүүд сэдвт парадад урлаг, спорт, сурлаг хөдөлмөрөөр амжилт гаргасан хүүхдүүд болон бяцхан лам, цагдаа, амьтад, үлгэрийн баатар зэрэг дүр төвөрсөн хүүхдүүд ёслолын парадыг чимлээ. 143 дахь засаглалын ахлах Б бүлгийнхэн. Хүүхдийн баяраа одоо яаж тэмдэглэх вэ шээ? Паркаар зугаалхан явдаг. Ирээдүйд ямар хүн болоё гэж бодож байна? Цагдаа хүн. Одоо бүжгийн спортоор хичээлээ 5 жил болж байна. 60 хэдэн тэмцээнд орсон. Тэгээд тэмцээн болгоноос шагналтай. Солонгост очиад хүрл аваад сэлэн гэдэг хамтлагаар цом авч исэн. Би зэрлэгтэй байхдаа олон медаль авч исэн. 2 дугаар анги. Хүүхдийн баяраа хаагур баярладаг уу? Хөтөлбөр. Хүүхдийн баяраар чи ер нь авьяасаа үзүүлдэг үү? Үзүүлдэг. Хүүхдийн баяр бол хүүхдийн эрхийг хамгаалж тэгээд бас хүүхдийн өвгийг сонсох өдөр юм болов уу гэж боддог. Тэгээд хүүхдийн баяр бол гоё өдөр. За мөн төв талбайд авьяаслаг хүүхэд багчуудын хүндэтгэлийн тоглолт, хүүхдийн эрхийг хамгаалах хөгжүүлэх чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг байгууллагууд нээлттэй өдрөлийг зохион байгууллаа. За энэ өдөр хүүхэд багчууд Сүхбаатарын талбай чөлөөтэй тоглож наадан эрхээ эдэллээ. Дугуй өдөр унаад тэгэл шаар өдөр аглал. Тэгэл энэ авир тоглож байна. Хотод одоо тоглох ингээд явах газар хэр олон байна? Ховор тийм одоо тусгай зэлэг төрөлмөхтэй хүмүүсийн ундаг газар л тоглож болохоор. Бас газар машин дээр гэхдээ унжлахгүй хэцүү байдаг. Өнөөдөр хүүхдийн баяр ер нь ямар байна? Энэ арга хэмжээ одоо энэ хүүхдийн орчин. За сайхан болж байна да. Энэ зон сэрэгнээс тооцоод ер нь гоё болж байна. Ер нь урд урдаагаас улам сайхан арга хэмжээ болж зохион байгуулж явднаас баярлж байна. Нийслэлийн цаг даргын дэргэд хүүхдийн зөвлөл байгуулагдаад 2 дахь хуралдаанаараа жил бүрийн 5 дугаар сарын сүүлийн 7 хоногийг хүүхдээ сонсох өдрүүд болгохоор шийдвэрлсэн олон үр дүнг авчирч байна гэж хотын дарга онцлоо. Бидний хамгийн гол асуудал бол энэ хүүхдийн эрхийг хамгаалах, ялангуяа хүүхдийн хүчирхийллээс хамгаалах асуудлаар онцгой анхаарлаа хандуулъя гэж байна. Өөрийгөө хамгаалах чадваргүй хүүхдүүдийг хүчирхийлэх, тэднийг дарамтанд оруулах ийм байдлууд манай аз жаргалтай Улаанбаатар хот байх ёстой гэж бодож байна. Тийм учраас дараагаар энэ рүү бол онцгой анхаарал хандуулж ажиллана. Аз жаргалтай хот төмөрийн хөтөлбөрийн хүрээнд аз жаргалтай үрс хөтөлбөрийг бид дэвшүүлсэн. За сургууль завсардах цэцэрлэг хүрэлцээгүйгээд олон асуудал бий. 2020 он гэхэд Улаанбаатар хотын бүх хорооны сургууль цэцэрлэгийн асуудлыг бүрэн шийдэхээр төлөвлөж байгааг хотын удирдлага онцолж байлаа. Их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн цусны эмгээг хавдар судлалын тасагт 30 орчим хүүхэд хэвтэн эмчилүүлж байна. Өнөөдөр салбарын сайдын тус төвд хэвтэн эмчилүүлж байгаа хүүхдүүдэд бэлэг гардууллаа. Их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн цусны эмгээг хавдар судлалын тасагт жилд дунджаар 1500 орчим хүүхэд хэвтэн эмчилүүлдэг. Өнөөдөр энэ тасагт хэвтэн эмчилүүлж байгаа 30 хүүхэд салбарын сайдаас хүүхдийн баярын бэлгээ авлаа. Тус тасагт тунадахгүй засгийн газрын дэмжлэгтэйгээр 7.5 сая еврогийн өртөг бүхий тоног төхөөрөмжийг оруулж ирэхээр болсон тухай энэ үеэр дуулгасан юм а. Цаашдаа энд хэвтэн эмчилүүлж байгаа хүүхдүүдийн эмчилгээний чанарыг сайжруулах зорилгоор энэтхэгийн засгийн газартай хамтран ажиллахаар төлөвлөж байгаа юм байна. Энэ төсөл бол ерөөсөө 1 жилийн дотор хэрэгж дуусна.
манай их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв манай энэ хүүхдүүдийн онцлогоо эмчилгээнд нэн шаардлагатай байгаа бүхий л тоног төхөөрөмж, евро стандартын тоног төхөөрөмжүүд ингээд нэг жилийн дотор манай төвд нийлүүлэгдэхээр болсон байгаа. Манай энэ цэсний өвчнүүд дотроос 2 төрлийн өвчнийг бол бүрэн төгс эмчилдэг болсон. Тэгэхээр энийг бол одоо бид нар энтхэгтэй хамтарч, энтхэгийн эмч нартай хамтарч хийхээр бид нар бол одоо ажлын хэсэг гарчихсан үйл ажиллагаануудаа бэлтгэлийн хангаад ингээ явж байгаа. Цаашдаа бол бид нар одоо энэ оны сүүлчээр ихэд энэ хүүхдүүд дээрээ бас энэ эмчилгээг хийгээд эхэлж хийх боломж байгаа. Их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн цусны эмгэг хавдар судлалын тасагт орчин үеийн өндөр технологиг нэвтрүүлснээр Монголд эмчлэх боломжгүй байсан өвчнийг эмчлэх орчин бүрдэх юм байна. Улс орны эдийн засаг мөнтгөн байгаач хүүхдийн эрүүл мэндийн төлөө ажилдаг байгууллагуудын үйл ажиллагаанд зориулах төсөв багасахгүй гэдгийг салбарын сайд нь энэ үеэр мөн илэрхийлж байлаа. Манай улс хүүхдийн эрхийн конвенцэд 1990 онд 5 дахь орон болон нэгдэн орж конвенцийн үзэл санаанд нийцүүлэн хүүхдийн эрхийг хамгаалах тухай хуулийг боловсруулсан. Өнөөдөр улсын их хурлын зарим гишүүн тойрогтой ажиллан хүүхдүүдийг баярлууллаа. Улсын хурлын гишүүн өргөдлийн байнгын хорооны дарга Саран гэрэл тойргийнхоо 500 гаруй хүүхдэд гарын бэлэг өгч хаанвал дүүргийн 12 дугаар хорооны хүүхдийн тоглоомын талбайг тохижуулан хүлээлгэн өглөө. Эдийн засгийн байдал хүнд бараа бүтээгдэхүүний үнэ өндөр байгаа амаргүй үед эцэг эхчүүдийн үр хүүхдтэй өгөх бэлэгний ачаанаас хуваалцсанд аав ээжүүд талархаж байгаагаа хэлж байсан юм. Улсын их хурлын гишүүн Саран гэрэл ирж одоо ингээд их хурлын баяраар одоо ингээд миний хэдэн хүүхдүүд болон ач зээд маань ингээд бэлэг өгсөнд маш их баярлж байна. 10 жил болж байгаа манай байр ашиглалтаараа тэгээ хүүхдүүдэд тоглоом авч өгөх хүслийн маань биелүүлсэнд их баярлаа. Төмөн олон хүүхдүүдийн ирээдүйд хөрөнгө оруулсан гишүүндээ маш их баярлаа. Сонгойрхон дүүргэл хэдхэн ам олонтой тус дүүргийн 3, 4, 5, 6, 26 дугаар хороонд 7000 гаруй хүүхэд амьдарч байна. Цаашид сургууль цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэх шаардлагатай. За тиймээс энэ тал дээр анхаарч байна гэж улсын хурлын гишүүн Нямбатар хэллээ. За мөн хүүхдүүдийн дунд шүдний өвчлөл их байгаа тул 1000 гаруй хүүхдийг баярлуулахдаа хүүхдийн бэлгэнд шүдний он сойд зэргийг хэлжээ. Хүүхдүүдийнхаа төлөө өшөө илүү олон их зүйл хийгээсэй гэж хүсэж байна. Аргалын удаа боргосон ачныгээр төрсөн би тархэн утга үлгиймэн гэж боддог. Миний бэлгийн шүдний сойж байна. Ийм гоё бэлэг авсандаа баяртай байна. 2017 оны улс нийслэлийн төсөвт сургууль цэцэрлэгийн барилгууд баригдахаар ингээд ажлууд эхлэх шатандаа явж байна. За үүнээс гадна манай тойргийн хамгийн бас хүүхд орчуудын өмнө тулгамж байгаа томоохон асуудлууд эрүүл мэндийн асуудал, эмнэлгийн хүртээмжийн асуудал байгаа. Мөн улсын хурлын гишүүн ундрмаа тойргийнхоо хүүхдүүдтэй уулзсан баярлууллаа. Төрөөс хүүхдийн хөгжил, боловсрол, эрүүл мэндэд анхаарч ажиллаж байгааг онцлон хэлж байсан юм. Өнөөдөр төрийн бодлогын хамгийн гол сүмд нь бол одоо бид бүгдийн бахархал болсон хүүхдүүд маань бас байдаг. Тэгээд өнөөдөр тойргийнхоо хүүхдүүдтэй уулзаж, аав ээжүүдтэй за мөн одоо тэдний ах эгч нартай бас уулзаж, тэдний талаарх бас тулгамдаад байгаа олон зүйлүүдийг бид бас энэ баярынхаа өдрийн арга хэмжээний урд бас ярилцлаа. Хүүхдийн баяр бол албан ёсоор тэмдэглэн өнгөрүүлж байх ёстой өдрийн нэгэ. Энэ өдөр хүүхэд бүр инээд хөр баяр бахархлаар цалгиж өнгөрөөсэй гэж улсын хурлын гишүүн энх хамглан тойргийнхоо хүүхдүүдтэй хамт баяр тэмдэглэхдээ хэлж байлаа. Энэ хангуул дүүргийн 9-16, 14 дугаар хорооны миний тойргийн одоо сонгогчд ийм маань хүүхдүүд за бяцхан хүүхдүүд ээжүүд өнөөдөр бас энэ баярт оролцож байна. Тэгээ та бүхэндээ эрүүлийн аз жаргал хамгийн сайхан бүхнийг хүсье өрөөё. Дэлхийн 60 гаруй оронд хүүхдийн баярыг тэмдэглэж байна. За өнөөдөр зарим гишүүд тойрогтой ажиллан хүүхдийн эрхийг хамгаалах талаар ямар бодлого барин ажиллаж байгаагаа танилцууллаа. Хүүхдийн үндсэн эрх бол эрүүл аюулгүй орчинд амьдрах. Тэгвэл олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах энэ өдрийг тохиолдуулан нийслэлийн Баян зүрх дүүрэгт хүүхэд ба байгаль өдрөлгийг зохион байгуулж, дүүргийн хүүхэд багчуудыг орчны бохирдол багтай хүүхдэд ээлтэй орчныг бүрдүүлэхийг уриаллаа.
Хүүхэд ба байгаль баярын өдрөлгөөр автобусны аялал зохион байгуулж дүүргийн шилдэг хүүхдүүд болон хөгжөөнд тэмцээнд төрүүлж азтангаар шалгарсан нийт 160 хүүхдийг Цэнгэг усны нөөц байгаль хамгаалах төвийн бичил музейг үзэх Улаанбаатар хоттой танилцах хөтөчтэй аяллаа эрхээр шагналаа. Энэ үеэр хүүхэд бүр эрүүл аюулгүй орчинд амьдрахын тулд багаасаа байгаль дэлхий оршин буй орчноо цэвэр байлгаж хогоо зориулалтын саванд хайж заншихыг уриалж байсан юм а. Хүүхдүүдээ эко хүүхэд болохын тулд хогийн савнд ангилж хийгээрэй. Тэгээд хүүхдийн баяраа сайхан тэмдэглээрэй. Автобусны аялал гэж энэ музей дээр үзэж гой газар дээр явна. Хүүхдүүдээ нэгдүгээр хоггүй хогоо хаяггүйгээр баяр тэмдэглэж сурцгаая. Тэгээд хогоо авчраад хогийн савнд уутан тушаасан хүүхдүүдэд урамшуулал олгож бас ийм хэв маягийг хүүхэд багчуудаа сургаж байгаамаа. Үе тэнгийнхандаа уриалж байгаа асуудал буруу үйлдэл болгоно засаж залруулж явах юм бол яаж бид нар ийм гой ногоо ирээдэг өөрсөндөө бүтээж ийм сайхан байгальд яаж амьдрах ёстой юм бэ гэсэн хүүхдүүдийн дуу хоолойг өнөөдөр энэ зургаар нь дамжуулж бид нар энэ хүргэж байгаа. Хүүхдийн эрхийг хамгаалах энэ өдөр Баян зүрх дүүрэгт зохион байгуулсан хүүхдийн инээмсэглэл баярын хөтөлбөрт нийт 2000 гаруй хүүхэд хамрагдсан юм а. Тэд баярынхаа өдрийг бяцхан авьяаснуудын урлагийн тоглолтоор эхлүүлж Үлгэрийн Баатар улстай хамт зураг авахулан хөгжөөнд уралдаан тэмцээнд оролцсон хөгжилтэй өнгөрүүллээ. Их Хүрсийн баярын энэ өдөр жилд 12,000 гаруй их амарчдаг нэгдүгээр төрх буюу нийслэлийн өргөө амарчих газар Дурангийн мэс заслын хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжтэй болох боломж бүрдлээ. Нийслэлийн өргөө амарч газар буюу нэгдүгээр төрхөнд тоног төхөөрөмжийн шинжилгээ хийгдэг утсан 2009 оноос хойш тус эмнэлэг тоног төхөөрөмжийн шинжилгээгээр ажиллаж байна. За тэгвэл Австрали улсын Мельбурн хотын Royal Women эмнэлгийн зүгээс 500 сая төгрөгийн үн бүхий Дурангийн хагалгааны иж бүрэн тоног төхөөрөмж олгохоор боллоо. Манай нийслэлийн өргөө амарч газар Австрали Мельбурн хотын Royal Women гэх төрийн бас байгууллагын нөхцлүүдээс 500 сая төгрөгийн буцалтгүй тусламжаар ихийн нөгөө Дурангийн хагалгааны аппарат дагалдах тоног төхөөрөмжөд авсан. За энийг нааш зөөх асуудал нь хүндрэлтэй тэр зардлан шийдэгдэхгүй гэсэн хүсэлтийг бид бүхэн тавиад за өнгөрсөн 7 хоногт бид нэр манай нийслэлийн иргэдийн урдын тэргүүлэгч маань хуралдаад энэ асуудлыг шийдсэн. Энэ шинэ Дурангийн мэс заслын тоног төхөөрөмж ирснээр өдрийн Дурангийн мэс заслыг хөгжүүлэх ийм зорилттой ажиллаж байгаа юм. Тэгэхээр энэ өдрийн мэс заслыг бол бид нэр Дурангаар хийх бололцоотой болж байна гэж ойлгох хэрэгтэй. Манай улсын 8 хүн тутмын нэг, нийслэлийн 3 хүн тутмын нэг нь буюу жилд 12,000 орчим их нэгдүгээр төрхөд амарчдаг байна. За мөн 36,000 иргэнд нөхөн хөржихийн тусламж үйлчилгээ үзүүлдэг. За ийхүү тоног төхөөрөмжийн шинжилгээ хийгдснээр үйл ажиллагаагаа улам өргөжүүлэх болцоо бүрдэж байгаамаа. За өргөө амарч газраас гадна энэ онд нийслэлд олон эмнэлгийн бүтээн байгуулалт өрнөнө гэлээ. Азийн хөгжлийн банкны шугамар Цагийн хайрхан дүүргийн эмнэлгийн барилгын ажил бол эхэлж байгаа. Мөн Туркийн Истанбул хотын тусламжаар 10 өрхийн эрүүл мэндийн төвийн барилга, Азийн хөгжлийн банкны шугамар бол 10 өрхийн эрүүл мэндийн төвийн барилгыг бол энэ жил болон дараа жил барьж эхэлнэ. Өмнө нь нийслэлийн дүүргүүдэд гэмтлийн мэс засал хавдрын тусламж үзүүлдэггүй байсан. За тэгвэл хан уул, Баянгол, Чингэлтэй дүүрэгт дээрх тусламж үйлчилгээг үүнээс гадна 5 дүүрэгт хавдрын хийм эмчилгээ хийх боломжийг 2017 онд бүрдүүлнэ гэж мэдээлж байна. Цагийн Хүрд мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Он гарснаас хойш эхний 5 сарын байдлаар манай улсад 26,000 иргэн насан туршид сонгуульд санал өгөх хэрэгтэй болжээ. Мөн энэ удаагийн ерөнхийлөгчийн сонгуулиар анх удаа 2 сая гаруй сонгогч санал өгөх нэрсийн жагсаалтад бүртгэгдсэн байна. 2017 оны ерөнхийлөгчийн сонгуулиар улсын хэмжээнд 1900 гаруй хэсгийн сонгогчдын нэрийн жагсаалтад 1,900,000 үндсэн сонгогч бүртгэлтэй байна. Мөн түр хасав тэмдэглэгээтэй буюу сонгуулийн хугацаанд бүртгэгдсэн хороон дээр ирж амжихгүй өөр газарт ажиллаар явж байгаа иргэдийн тоо 44,000 байна. Харин гадаад улсад санал өгөх 7,000 гаруй сонгогч бүртгүүлжээ. Энэ удаагийн сонгуулиар анх удаа 2 сая гаруй сонгогч нэрсийн жагсаалтанд бүртгэгдсэн нь насанд хүрсэн иргэдийн тоо нэмэгдсэнтэй холбоотой гэж улсын бүртгэлийн байгууллагаас мэдээлж байна. Өчигдөр 31-ний өдөр Монгол улсын иргэн болсон 96 хүн байна шүү дээ. Тийм учраас бид бол үндсэндээ маш их тийм өсөлттэй залуучууд маань, охид хөвгүүд маань маш их 16 наснд хүрч байгаа. Өсөлт маань жаахан тийм хурдтай явж байгаа гэсэн ийм санаа.
Түр хасав тэмдэглэгээтэй иргэдийн бүртгэл сонгуулийн өдрийг дуустал идэвхтэй байна. Өөрөөр хэлбэл сонгуулийн санал өгөх хугацаанд харьяа хороондоо ирж амжвал санал өгөх эрх нь нээлттэй байх юм а. Сонгуулийн санал авах 6 дугаар сарын 26-ны өдөр санал авах байранд улсын бүртгэлийн байгууллагын 2500 гаруй итгэмжлэгдсэн ажилтан ажиллах юм байна. Ховд аймагт хөтөлбөр эрхлэлтийг дэмжиж залуучууд ахмад настан хөгжлийн мэргэжилтэд зэрэг нийгмийн тодорхой бүлгүүдэд зориулсан 6 төрлийн төсөл хэрэгжиж байна. Түүнээс гадна ажлын байрыг дэмжих залуучуудыг мэргэшүүлэн бэлтгэх зэрэг арга хэмжээг зохион байгуулад байна. Үүний нэг жишээ нь Ховд аймгийн хөтөлбөр халамж үйлчилгээний газар амжиргааны түвшин доогуур өргөх толгойлсон сум орон нутгийн иргэдийг оюутлын сургалтанд хамруулж байна. Тэдний бүтээлийг Ховдод үйлдвэрлэлөө төвөөр дамжуулан борлуулах ажлыг хийж байгаа юм байна. За эхний ээлжинд Ховд хөгжил политехник коллеж дэлхийн зүүн олон улсын байгууллагатай хамтран 23 эмэгтэйг сургалтанд хамруулжээ. Маш олон янзын юм ойд сурлаа. Тэрэн дундаас Европ хувцсны эсхүүр ойдлыг ижүүрнээр нь хийж сурцгаалаа. Энэ 23 хүн маань маш үр дүнтэй сургалт болсон гэж үзэж байна. Ховд аймаг нь газар зүйн байрлалын хувьд газар тариалан уламжлалт мал аж ахуйг хөгжүүлэхэд тохиромжтой бүс нутаг юм. Тиймээс бүлгээр ногоо тариалах, малчны хөдөлмөрийг дэмжих зэрэг хөтөлбөрийг хэрэгжүүлж эхлээд байна. За нийт 8 сумын 100 гаруй иргэн ногоо тариалж, 17 сумын 62 малчин сонгогдож, эргэн төлөгдөх нөхцөлтэйгээр 3-аас 5 сая төгрөгийн малжуулах төсөлд хамрагдаад байна. Зорилтод өрхөх ногоо тарих сонирхолтой иргэдэд ногоо тарих бүхий л үр тариаг нь авч өгөх, газрыг хагалж өгөх, холбогдох хэрэгтэй багаж хэрэгслийг авч өгөх, их мэтчлэн ерөөсөө ногоо тариалахад хэрэгтэй бүх зарлуудыг нь манай бүлгээр хөлбөр эрхтлийн дэмжих сангаас гаргаж өгдөг. Эдгээр хүмүүс маань өөрсдөө ногоогоо арчлаад, ургуулад, намар ургацаа хурааж өрхийнхөө орлогыг нэмэгдүүлэхэд хамгийн гол ач холбогдол нь байгаа. Халамжийг хавтгааруулах биш хөдөлмөрлөж чадвал хүн бүр орон нутагтаа сайхан амьдрах боломжтойг уриалж ийхүү олон төсөл хөтөлбөрийг санаачлан хэрэгжүүлж байгаа юм. За үүний тулд Ховд хөгжил политехник коллежийн сургалтын одоогийн орчин нөхцөлийг илүү сайжруулж залуу болгосон хүчин олноор бэлтгийг зорж байна. Ховд хөгжил политехникийн коллежийн тухайд ярих юм бол сургалтын бааз мөн багшийн ур чадрын хувьд бол бус аймагуудын сургуулиудтай харьцуулахад бол бас тийм муу бол биш. Мэдээж хэрэг бол өнөөдөр байгаа сургалтын орчныг илүү сайжруулж илүү авч явах нь бол зайлшгүй шаардлага. Энэ нь бол өнөөдрийн сурж байгаа оюутан залуучуудыг эргээд ажлын байранд гаргахад нь бол ур чадварын асуудлыг нэмэгдүүлэх зэрэг ач холбогдолтой байна. Өнгөрсөн сарын 22-ноос 26-ны өдрүүдэд аймгийн хөтөлбөр халамж үйлчилгээний газраас 17 суманд халамжаас хөдөлмөрт нээлттэй хаалганы өдөрлөгийг зохион байгуулсан байна. Хөтөлбөр халамж үйлчилгээний ерөнхий газрын дарга нэмд аваа энэ өдрүүдэд Дарив, Цэцэг, Зэрэг, Эрдэнэ бүрэн сумдын малчид иргэдтэй уулзаж хөтөлбөр халамжийн чиглэлээр төрөөс баримталж байгаа бодлого шийдвэрийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгч хөтөлбөрт хамрагдсан иргэдэд батламж гардууллаа. Нийгмийн сайн сайхан хөрсийн хөгжлийг дэмжих зорилготой эмэгтэйчүүд хөгжил клуб байгуулагдлаа. Клубын анхны уулзалтаас дараах сурвалжлагыг бэлтгэлээ. Олон удаа бас ярилцаж Нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбоо нь 1994 онд эмэгтэйчүүд хөгжил хөдөлгөөн нэртэйгээр анх үүсгэн байгуулагдаж байсан. Холбоо нь нийслэлийн 9 дүүргийн 152 хороо 21 аймгийн 331 сумд салбар зөвлөлтэй. За энэ сүлжээгээ түшиглэн эмэгтэйчүүд хөгжил клубыг байгууллаа. Эмэгтэйчүүдийг сайн үлсэд уриалгах зорилготой нээлттэй клуб гэдгийг онцолж байна. Анхныхаа хандвийн мөнгөөр хүүхдүүдэд бас бэлэг гардуулахаас эхэлнэ. За нөгөөтэйгүр цаашлаад хандваар сугалсан хөрөнгийг бид нар клубийнхаа системээр ярилцаж байгаад өвчтөй байгаа хүүхдийн эмчилгээнд гэх юм уу эсвэл олон хүүхдтэй амьдрал нь хүнд байгаа ээжүүдэд гэх юм уу ямар нэгэн байдлаар нийгэмдээ дандаа сайн сайхан буйны үйлсийг хийх ийм том давалгааг өнөөдөр нийгэмдээ энэ их хөрсийн баярын өмнө эхлүүлж бас хүүхэд багчуудаа ээжүүдтэй эмэгтэйчүүдтэй бэлэг барьж байна гэж хэлхийг хүсэж байна. Эмэгтэйчүүд хөгжил клубын анхны уулзалтанд 300 гаруй эмэгтэй оролцлоо. Тэд салбарыг төлөөлж байгаа маа. За сая их хөрсийн баярыг Европт байгаа үйл ажиллагаагаа явуулдаг, бас бизнес эрхэлдэг, сурч ажилдаг ийм эмэгтэйчүүд их хөрсийн баярыг Парис хотноо бол тэмдэглэлээ. Манай салбар ч гэсэн аль басж байгаа. Мэдээж салбарын маань мал аж ахуйн газар тариалангийн бараг 46 тонн эмэгтэйчүүд байдаг. Энэ клубт бас манайд бас идэвхтэй оролцоосоо гэж бодож байгаа.
Эмэгтэйчүүд хөгжил клуб нь залуу эмэгтэйчүүдийн манлайлалыг дэмжих, тодорхой төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх, хууль тогтоомжинд тодорхой санал оруулах, сайн үлсийг дэмжих зэрэг үндсэн зорилгоодын дагуу үйл ажиллагаа явуулах юм байна. Мэдээ үргэлжилж байна. Хаавал дүүргийн засаг даргын тамгын газраас энэ жил зөв хөөхд зөв ирээдүйн хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. Төв цэнгэлдэх хүрээлэнд олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн хүрээнд ирээдүйн эзэд хүүхдийн баярын арга хэмжээ боллоо. Төв цэнгэлдэх хүрээлэнд болсон хүүхдийн баярын арга хэмжээний үеэр хаавал дүүргийн авиаслаг сурагчид өөрсдөө хийсэн бүтээлээрээ үзэсгэлэн гаргажээ. Дүүргийн урлаг, спорт, сурлагаараа манлайлан суралцсан хүүхдүүдэд нийслэлийн шилдэг хүүхэд алтан медалаар шагнасан юм. Төв цэнгэлдэх хүрээлэнд хаавал дүүргийн хүүхэд багчууд эцэг эхийн хамтаар баяраа тэмдэглэлээ. Намайг үзэж байгаа бүх ах эгч нар таныг найзуудтай баярын мэнд хүргье. Бүх найзуудтай баярын мэнд хүргье. Эмээ өвөөгийнхлөөгөө очиж гой зугаалж агаад л ирсэн. Аавтай цуг цэцэрлэг түрээлээ ороо тэгээд спортын ордонд хүүхдийн баярын арга хэмжээнд оролцсон. Хаавал дүүргийн удирдлагууд хүүхэд багчуудаа аюулгүй эко орчинд амьдруулахаар зорж байна. Ирээдүйн эзэд хүүхдийн баярт оролцсон 1700 гаруй хүүхдэд тус дүүргийн засаг даргын тамгын газраас бэлэг өгч баярлууллаа. За хүүхдийн эрхийг хамгаалах чиглэлээр бид саяхан бас хүүхд эхчүүдийн эрхийг хамгаалах байрыг бас саяхан ашиглалтанд оруулсан. Ямар нэг эрсдэлд орохоос урьдчилан сэргийлж, хүчирхийлэл өртгөөс сэргийлж одоо тийм байрыг ашиглалтанд оруулсан байгаа. Тэгээд 20 он хүртэл бид нар энэ зөв хүүхд зөв ирээдүйн хөтөлбөрийн хүрээнд бүх хүүхдийг сургуульд, бүх хүүхдийг цэцэрлэгт оруулах тийм одоо зорилготой байгаа. Ирээдүйн эзэд хүүхдийн баярт хүүхэд багчууд болон эцэг эхчүүдэд чиглэсэн олон уралдаан тэмцээн зохиогдлоо. За мөн үлгэрийн баатруудын тоглолт, соёл урлагийн алдарчнуудын урлагийн тоглолт болсон юм а. Манай сурвалжит хог Баян-Хонгор аймагт ажиллаж байгаа. Өнөөдөр Баян-Хонгорчууд төв талбайдаа хүүхдийн баяраа тэмдэглэлээ. Тэд баяраа энэ жил хүүхэд бүхэн гэр бүлдээ аз жаргалтай уриатайгаар зохион байгуулсан байна. За өнөөдөр Баян-Хонгорчуудыг хүрсэн баяраа хүүхэд бүр гэр бүлдээ аз жаргалтай гэсэн урайдаар тэмдэглэн өнгөрүүлж байна. Мэдээж хүүхэд гэр бүлдээ аз жаргалтай хүүхэд эрхийг хамгаалах чиглэлд гол анхаарлаа хандуулж байгаа гэдэг зүйлийг бол Баян-Хонгор аймгийн удирдлагын зүгээс хэлээ. За өдөрч таах яг одоо харж байгаа бол Баян-Хонгор аймгийн одоо шилдэг хүүхдийн төлөөллийн парад бол жагсаж байна. За энэ парадаар мэдээж аймгийн орон нутгад хэрэгжүүлж байгаа маш олон уралдаан тэмцээнд оролцсон хүүхдүүдийн энэхүү парад зам аймгийн удирдлагууд энэхүү нээлттэй арга хэмжээнд оролцож байна. Баян-Хонгорчууд энэ жил хүүхдийн баяраа хүүхэд хамгаалал, хүүхдийн тухай хуулийг сурталчлан таниулах, тэдэнд тулгарч байгаа асуудлыг шийдэх зорилгын хүрээнд тэмдэглэл өнгөрүүлж байна. Аймгийн нийт хүн амын 43.5% хүүхэд багчууд эзэлдэг. Хүүхдийн баярын өдөр аймгийн урлаг спортын шилдэг хүүхдүүдийг алдаршуулсан байна. Мөн хүүхдийн баярын хүрээнд дан ганц хүүхдүүдийг баярлуулах бус хөгжил оролцооны арга хэмжээнүүдийг зохион байгуулж байлаа. Баярт оролцож байгаа хүүхдүүд өөрсдийн амжилтаасаа бидэнтэй хуваалцсан юм. Ширийн теннисний спорт хичээлээ 6 жил болж байна. Улсын аваргаас хүрэл мэдээд авч ирсэн. Тэгээд аймгийн аваргын 3 удаагийн аварга. Энэ болохоор манай сургуулийн өсвөрийн үндэсний бүхэн энэнд бас амжилттай алтан медаль авч ирсэн. Цагийн атгсан нэг шагаал гэмбэ мэн ханьяг хан ямаг гэх юм. Энэний өчтөг лавсан өсвөр юм надад өчтөг дөрөв тастай энэ шагаал дөрөв шагаал Баярын өдрөөр аймгийн төр засгийн байгууллагууд хүүхдийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг газрууд үйл ажиллагаагаа таниулахаас гадна мэдээлэл өгч байсан. Мөн энэ өдрийг аймгийн хэмжээнд автомашингүй согтруулах ундаа худалдан борлуулахгүй байх өдөр болгон зарласан байлаа. Хүүхдэд чиглэсэн худалдаа үйлчлэгээ тоглоом наадмыг бол төрөлжүүлээд одоо төв зам дээр бол гудамж гаргасан байгаа. За мөн одоо энэ арга хэмжээнд оролцоогүй байгууллага хамт олон аж ахуй нэгж гэж байхгүйгаараа их өргөн дэлгэр сайхан болж байна. Хүүхдүүдийн хөгжил, нийгмийн хамгаалалт чиглэсэн олон төсөл хөтөлбөр арга хэмжээнүүдийг үе шаттайгаар зохион байгуулж байгаа гэдгээ аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас хэлсэн юм а.
За энэ жил зохион байгуулалтын өвгөн жаргаланд хүүхдийн цуслан бол ер нь л одоо бүхий л 10 ээлжтэй Монгол хүн байх, Монгол ахуйтай танилцуулах, нүүдэлчний соёлтой танилцуулах, уламжлалт арга ухаанд сургах энэ агуулгын хүрээнд бас зохион байгуулагдж байгаараа онцлог байна. Цаашид хүүхдийн эрх зөрчигдөхөөс урьдчилан сэргийлэх арга хэмжээг авахаас гадна хүүхэд хамгааллын асуудалд эцэг эхчүүдийн оролцоог нэмэгдүүлэхэд анхаарч ажиллахаар төлөвлөж байгаа гэдгээ аймгийн хүүхэд хамгааллын мэргэжилтнүүд онцлсон юм а. Цэцэрлэгийн багштай баярлалаа хэмээх бага насны хүүхдүүдэд зориулсан дууг мэдэхгүй Монгол хүн гэж байхгүй. Тэгвэл энэ дууны 25 жилийн ой 6 дугаар сарын 1-нд тохиож байна. Монгол орон даяар цэцэрлэгийн багчууд энэ дууг нэгэн зэрэг ишиглүүллээ. Архангай аймгийн хэмжээнд 36 цэцэрлэг үйл ажиллагаа явуулдаг юм байна. Энэ дууг цэцэрлэгийн багчууд дуулж багштай баярлснаа илэрхийллээ. Цагийн дууг мэдхгүй хүүхэд байхгүй үгнээс нь ахуулаад төв хөрөхгүй жаахан гарт мань тоглоомоо бариулсан төрсөн гэх шиг мань асарж өргөн том болгож биднийг үтсэн гээл ингээл мөрөөс нь ахуулаад ингээл ярихад ер нь ингээл нэг сайхан санагддаг. Тэг хүүхдүүд маа ч гэсэн хоолой хэмжээнд нь хаарсан ер нь хүүхдийн нас зүүн онцлогт орсон. Өстой сайхан гоё доо. Би хүүхдүүдээ баян зааж баян дуулдаг сая төсөлтэй хамаараар манай хүүхдүүд бүгдөө дуулсан. Даваас өрн багш цэцэрлэгийн дуу хөгжмийн багшийн ажлыг 40 гаруй жил хийж байна. Цэцэрлэгийн багштай баярлалаа дууг анх төрсэн цагаас нь эхлэн хүүхдүүддээ зааж сургасаар өнөөг хүрчээ. Цаашид ч үргэлжлүүлэн заасаар байх болно гэдгийг хэлж байлаа. Одоо үргэлжлүүлэн та бүхэн хэлийн чандах мэдээлэл анхаарлаа хандуулна. Сайн байцгаана үзэгчдээ. Хүүхдийн эрхийг хамгаалах олон улсын өдрийн мэнд хүргэе. За энэ өдрийг дэлхийд даяар хүүхдийн эрх, хүүхдийн эрүүл, аюулгүй аж төрөх эрхийн тухай мэдлэгийг нэмэгдүүлэх зорилгоор тэмдэглэн өнгөрүүлдэг уламжлалтай. Энэ жил нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан, хүүхэд хамгаалал ба тогтвортой хөгжлийн зорилтууд урайнд ор хүүхдийн эрхийн өдрийг тэмдэглэн өнгөрүүлэх уриалгыг гаргасан байна. Олон улсын хамтын нийгэмлэг хүүхдийн сайн сайхны төлөө дэлхийн чуулга уулзалтыг анх 1925 онд Швейцарын Женев хотноо зохион байгуулснаар 6 дугаар сарын 1-ний өдрийг дэлхийн нийтээрээ хүүхдийн эрхийг хамгаалах өдөр болгох уриалгыг гаргасан байна. Үүнээс хойш дэлхийн олон улсын орон жил бүрийн 6 дугаар сарын 1-ний өдрийг хүүхдийн эрхийг хамгаалах өдөр болгон тэмдэглэх болсон юм а. Гэхдээ дэлхийн зарим улс орнууд хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг өөр өдөр тэмдэглэн өнгөрүүлдэг. Тухайлх юм бол Албани, Ангол, Армен, Азербайджан, Беларусь, Хятад, Камбож, Чех, Казахстан, Оросын холбооны улс, Лаос зэрэг дэлхийн 50 орчим орон бидний адил 6 дугаар сарын 1-нд хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг өөрийн онцлогоор тэмдэглэн өнгөрүүлдэг юм а. Ихэнх улс орнууд хүүхэд багчуудыг хөгжөөн баясгах, тэдний дуу хоолойг сонсох, баярлуулахад нь анхаарч тэдний эрхтэй холбоотой олон асуудлыг хөндөж мөн одоо тэдэн чиглэсэн үйл ажиллагааг зохион байгуулдаг бол зарим улс орнууд бас хүүхдийн нийгмийн эмзэг хэсэгт чиглэсэн үйл ажиллагаа тэр дундаа хоригдож байгаа эцэг эхчүүдийг хүүхдүүдтэй нь уулзуулах зэрэг одоо үйл ажиллагааг зохион байгуулдаг юм байна. За дэлхийн хэмжээнд хүүхдийн өмнө тулгамдж байгаа хамгийн хүнд хэцүү асуудал нь бол одоо зэвсэгт мөргөлдөөн дайн дажинтай бүс нутгийн хүүхдүүд тэр дундаа дөрөвч хүүхдүүдийн асуудал байна. За нэгдсэн үндэсний байгууллагын тооцоолсноор бол дэлхийд даяар эцэг их асран хамгаалагчгүйгээр ганцаараа дөрвөж цагаатжилж байгаа хүүхдийн тоо сүүлийн жилүүдэд хурдтай өссөн байна. Тухайлх юм бол 80 гаруй оронд харгалзах хөнгүүгээр дөрвсөн хүүхдийн тоо 2010-аас 2011 онд 60 мянга байсан бол 2015-аас 2016 онд 300 мянга болж өссөн байна. Одоогоор нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан дөрвөгч цагаач хүүхдүүдийн аюулгүй байдлыг хангах 6 талт төлөвлөгөө боловсруулан хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа юм байна. Америкийн нэгдсэн улс цагуурын өөрчлөлтийн асуудлаарх Парисын гэрээнээс гарах нь гэсэн болгоомжлол олон улсын хүрээнд нэмэгдэж байна. Иймд Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Парисын гэрээнээс гарах эсэх шийдвэрээ тун удахгүй зарлана гэж өөрийн твитер хуудасаараа дамжуулан мэдгдлээ. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Трамп өөрийн сонгуулийн кампанийн чухал амлалтуудын нэг болох Парисын гэрээнээс гарах асуудал дээр ер нь бол амлалтаа биелүүлэх төлөвтэй байгаа гэж Америкийн төрийн өндөр албан тушаалтнууд мэдгдсэнийг Америкийн нэгдсэн улсын гол хэвлэлүүд иш татж байна.
Ерөнхийлөгч Трамп өмнө дэлхийн дулаарл бол зохиомол зүйлээ. Яг одоо боддоор дэлхийн ертөнцид дулаарч цагуур өөрчлөгдсөн юм бол одоо бол байхгүй гэж мэдэгдэж байсан. Өнгөрсөн 7 хоногт их технологийн бүлгийн дээд хэмжээний уулзалтын үеэр ерөнхийлөгч Дональд Трамп байр сууриа нуугаагүй. Өөрөөр хэлэх юм бол тэрээр байгаль орчны талаар нэлээд их санаа зовж байгаа. Гэхдээ Америкийн нэгдсэн улсад ажлын байрыг нэмэгдүүлэх нь цагуурын өөрчлөлтөд тэмцэхээс илүү одоо чухал асуудал болж байгаа гэдгийг онцолсон. За технологийн бүлгийн эрх баригчдын хувьд одоо дэлхийн нийтээрээ нэгдэн орж байгаа Парисын хилэлцээрт үлдэхийг Дональд Трампаас хүссэн. Мөн нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Антонио Гутерреш ч гэсэн Америкийн нэгдсэн улсыг Парисын хилэлцээрээс гаралгүйгээр уг хилэлцээрээр хүлээсэн үүрэг амлалтаа биелүүлэхийг уриалсан байна. Хэрвээ хүлэмжийн ялгаруулалтаараа дэлхийд хоёрт бичигддэг Америкийн нэгдсэн улс Парисын хилэлцээрээс гарах юм бол энэ нь цагуурын өөрчлөлтөд тэмцэх олон улсын хүчин чармайлтанд муугар нөлөөлөх үлгэр жишээ болно гэж олон улсын хүрээнд болгоомжилж харж байна. 2015 онд байгуулсан энэхүү одоо хилэлцээрээр улс орнууд цагуурын хэмийг аж үйлдвэржилтийн өмнөх үеийн түвшинд буюу Цельсийн 1.5 хэмээс нэмэгдүүлэхгүй байхад бүх талын хүчин чармаалт гаргаж ажиллах үүрэг хүлээсэн байгаа. За одоогоор Парисын хилэлцээрт нэгдэн орсон 147 орон хилэлцээрийг сойрхон батлаад явж байна. За өнгөрсөн онд л гэхэд одоо байгалийн гамшигын улмаас дэлхийд даяар 24 сая хүн орон гэрээ орхин дөрвсөн. Өнгөрсөн 100-д мөсөн голуудын тооч одоо мэдэгдэхүйц хэмжээнд бол цөөрсөн. Иймд дэлхийн нийтээрээ Парисын хилэлцээрийг бүрэн дүүрэн хэрэгжүүлэх зайлшгүй шаардлага бидний өмнө тулгарч ирж байна. Америкийн нэгдсэн улс энэ гэрээнд үлдэх нь бол одоо маш чухал. Хэрвээ Америк энэ гэрээнээс гарах юм бол тус улсын хотууд болон бизнесийн байгууллагууд гэрээний зорилтуудыг дагаж мөрдөж одоо хэрэгжүүлэх нь зүйтэй гэсэн ийм уриалгыг нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга гаргаад байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Вьетнамын ерөнхий сайд Nguyen Xuan Phuc-ийг цагаан ордонд хүлээн авч худалдаа эдийн засаг болоод умард солонгосын цөмийн асуудлыг хэлэлцэн хамтарсан мэдээлэл гаргалаа. Хэдийгээр Америкийн нэгдсэн улс номхон талаа дамнах түншлэл худалдааны хэлэлцээрээс гарсан ч энэхүү одоо хэлэлцээний хүрээнд хоёр талын эдийн засгийн хамтын ажиллагааг өргөжүүлэх 8 тэрбум Америк долларын өртөг бүхий 13 гэрээ хэлэлцээрийг байгуулсан байна. Эрчим хүч нис сонгоцны хөдөлгүүр үйлдвэрлэл үйлчилгээний салбарт хэрэгжих 8 тэрбумын энэхүү гэрээ хэлэлцээрүүд Америкийн нэгдсэн улсад 23 мянган ажлын байрыг шинээр бий болгоно гэж Америкийн нэгдсэн улсын худалдааны яам тооцоолж байна. Америкийн нэгдсэн улсын Вьетнамтай хийдэг худалдаа сүүлийн жилүүдэд алдагдaltaа гарсан. Иймд одоо худалдааны алдагдлаа бууруулах нь маш чухал асуудал болж байгаа. Гэхдээ 80 сая хүн амтай Вьетнам улс бол Америкийн нэгдсэн улсын экспортын хувьд хамгийн хурдтай өсөж байгаа зах зээл гэж одоо худалдааны яам дүгнэж байна. Мөн хоёр тал умард солонгосын цөмийн болон пуужингийн хөгжилд санаа зовж байгаа гэдгээ харилцан илэрхийлээд нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүйн зөвлөлийн тогтоолуудын хүрээнд одоо гаргасан 20 арга хэмжээнүүдийг бодитоор хэрэгжүүлэхийг улс орнуудад уриаллаа. Мөн ерөнхийлөгч Трамп, ерөнхий сайд Xuan Phuc нарын энэхүү мэдэгдэлд өмнөд хятадын тэнгис дэх өргөжинд хэлж байгаа хятадын одоо цэргийн үйл ажиллагааг бас ич татсан байна. Тухайлах юм бол бүс нутагт хурцтмал байдлыг нэмэгдүүлэх, ялангуяа маргаантай газар нутгийг цэрэгжүүлэхээс аль болох зайлсхийх нь чухлыг хоёр тал тэмдэглэлээ. Америкийн нэгдсэн улс олон улсын хуулийн дагуу зөвшөөрөгдсөн бүх одоо далай тэнгист чөлөөтэй зорчих хэрэг ямар ч одоо цаг үед эдлэх болно гэдгийг ерөнхийлөгч Дональд Трамп бол хэд хэдэн удаа онцлон тэмдэглэсэн байна. За өнгөрсөн 5 дугаар сард Америкийн нэгдсэн улсын тэнгисийн цэргийн хөлөг онгоц өмнөд хятадын тэнгис дэх хятадын эзэмшлийн газар нутагт нэвтэрсэн нь бас Трампын засаг захиргааны удирдлагын дор далайн хөлөг тус бүсэд зорчсон анхны тохиолдол болсон юм а. Коммунист Вьетнам хүйтэн дайны үеийн дайсагнасан харилцаанаас гарч Аз намхон талаадах Америкийн чухал түнш болжээ. За энэ хоёр орн бол хятадын өргөжин тэлэлтийн эсрэг хамтдаа зогсох төлөвтэй байна гэж ажиглагчид энэ үеэр бас тэмдэглэж байна. Вьетнамын ерөнхий сайд ч одоо хоёр талын харилцаа түүхэн цаг үеийн таагүй одоо байдлыг ардаа орхиж одоо бол иж бүрэн түнш боллоо гэж дүгнэж мэдэгдсэн байна. За Вьетнамын ерөнхий сайд Phuc-ийн хувьд бол Америкт шин засаг захиргаа тогтоосноос хойш цагаан ордонд айлчилсан зүүн өмнөд Азийн анхны удирдагч болж байгаа гэдгийг бас олон улсын хэвлэлүүдээр энэ үеэр онцолж байна. Үзэгчдээ бид өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татж байгаа гол үйл явдлын мэдээллүүдээс танилцууллаа. Биднийг сонгоодсож байгаа үзэгчид та бүхэндээ баярлалаа. Одоо та бүхэн спортын мэдээг хүлээн авах нь.